За сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Ингээд энэ өдөр та бүхэндээ бүсва замыг хамтаар бүтээн байгуулж чансаатай хөгжлийг ахиулъя гэдэг ийм цагийн байдлын мэдээлэл үзүүлэхээр бэлтгэсэн байгаа юм аа. Ингээд энэ жил бол Хятад улс бүсва зам санаачилга дэвшүүлсэний 9 жилийн анх дугаар удаагийн энэ бүсва замын дээд хэмжээний форум нэгдсэний 5 жилийн болж байгаа юм аа. Ингээд цар тахлын давалгаан үргэлжилж бүс нутгийн байдал ээдрэн бодлоонтой болж дэлхийд дахинд 100 жилд тохиолдоогүй гүнзгий хувиралт ойрчилт гарч байгаа энэ үед бүсва замын хамтын ажиллагаа одоо ер нь ямар байдалтай байгаа вэ? Хожим яаж хөгжих нь вэ гэж дэлхийн нийтээр одоо та бүхэн маань ингэж анхаарч байгаа нь мэдээж хэрэгэ. 2021 оны байдлаар Хятад улсын импорт экспортын хэмжээ 6 их 80 Америк долларт хүрч 21% гаруйгаар нэмэгдсэн байгаа юм аа. Ингээд Хятад улс болоод энэ бүсва зам дагуух улс орнуудын энэ импорт экспортын хэмжээ нь бол 23.6%-аар нэмэгдэж Хятад улсын одоо гадаадад байгуулсан сахим худалдааны агуулга 2000 гаруйд хүрч энэ нь өмнөх жилээс 80% гаруйгаар нэмэгдсэн ийм үзүүлэлт болсон байгаа юм аа. Эдгээр үзүүлэлтээс харахад бол Хятад улс бүсва зам дагуух орнуудтай хамтын ажиллагаа үр дүнтэй амжилттай байгаа гэдгийг одоо бүрэн одоо гэрчилж болох юм аа. Хятад улс бол бүсва замыг хамтаар байгуулж чансаатай хөгжлийг ахиулах ийм одоо санаачилгааг дэвшүүлсэн. Энэ бол одоо хожим хойштын бүсва замын хөгжлийн нэг чухал хандлага болж байгаа юм аа. За ингээд хамгийн түрүүнд бол одоо энэ бүсва замыг хамтаар байгуулж хамтын хөгжлийг ахиулах асуудал хамгийн түрүүнд тулгарч байгаа. Монгол үгэнд хэлдэг дэм дэмэндэн дээс эрчмэндэн гэж хэлдэг. Яг энэ шигээр улс орнууд харилцан хамтран ажиллаж бие биенээ дэмжиж ингэж одоо хамтаар хөгжих энэ асуудал одоо өнөөдөр маш чухлаар тавигдж байгаа. Ингээд хэдийгээр одоо дэлхийн одоо бүс нутгийн байдал тогтвордгоо дайан дажин зөвсөгт мөргөлдөөн тэгвэл цар тахал ингээд одоо ганц талт үзэл юм л бол одоо хориг тавах гэх мэтийн ийм сөрөг өрнөлөө маш их байгаа боловч дэлхийн 2 дугаар дайнаас нааш бол хүн төрлөختөн маш урт хугацаанд инх тайван хамтын ажиллагаагаар хамтаар хөгжих энэ ажил үйлс нэлээд одоо агцтай болсон. Гэлээч гэсэн дэлхийн 200 гаруй улс орны дунд бол 80 гаруй улс орн зөвхөн одоо өндөр орлоготой улс орны тоонд багтаж бусд нь бүгдээрээ одоо доор орлоготой байгаа энэ байдлыг одоо бид анхааралгүй өнгөрч болохгүй юм аа. Ийм учраас хамтын хөгжлийг ахиулах нь одоогийн дэлхийн ертөнцид одоо тавигдж байгаа маш чухал сорилт маш шинэ одоо сэдэв байгаа юм аа. Ингээд хамтын хөгжлийг биелүүлэхэд хамгийн түрүүнд бол улс орнууд хоорондоо ойлголцож хамтран ажиллаж хамтаар байгуулж хуваалцсан эдлэх ийм зарчмуудаар бие биенийхэн хөгжлийг ахиулж байж бүгдээрээ одоо ашиг хүртэж улам цааш нь хөгжих юм боломжтой юм аа. Жишээлбэл одоо хамгийн түрүүнд одоо улс орнууд энэ автозам, төмөр зам гин гарам порт гин тэгвэл энэ интернет сүлжээний энэ байгуулалтын төв гэх мэтийн ийм одоо чухал дэд бүтцийг одоо хамтаар бүтээн байгуулж энэ дэд бүтцийн чанар чансааг сайжруулж үүгээр дамжуулж одоо импорт экспортоо хөгжүүлж эдийн засгийн хөгжүүлж одоо цааш нь урагшлах ийм боломж гарч ирдэг. Энэ бол одоо харилцан хамтран ажиллаж хамтаар хөгжихэд одоо тавигдах юм өгтвөр нөхцөл байгаа юм аа. Дэд бүтцээрээ холбогдох гэж одоо ерөнхийд нь хэлдэг. За ингээд үүний дараах нэг чухал асуудал бол одоо энэ
оны 4-р сард Ши Жинпин даргын бод болсон Азийн чуулга уулзалт дээр одоо видеогоор хэлсэн үгэндээ чухал хоёр зүйлийг одоо дэвшүүлсэн байгаа. Бүс ба замыг эдийн засгийн өсөлтийн зам болгоё. Бүс ба замыг ядуурлаас арилгах ийм зам болгоё гэж ингэж дэвшүүлсэн байгаа. Энэ бол үнэхээр одоо хожим хойштын энэ бүс ба замын хөгжилд одоо шинэ маш бодиттой ийм санаачлага болсон байдаг. Чансаатай хөгжил гэдэг ийм ухагтхууныг одоо яаж ойлгох вэ гэхээр чансаатай хөгжилд бол хамгийн түрүүнд бол одоо нээлттэй хөгжил одоо хамрагдах ёстой. Улам нээлттэй байж хамтын ажиллагаа улам гүнзгийрнэ. Жишээлбэл одоо Хятад улс өдгөөгийн байдлаар автозамаар энэ 19 улс оронтой холбогдож байна. Тэгвэл энэ усан замаар 100 гаруй улс оронтой холбогдож, агаарын замаар 80 гаруй улс оронтой холбогдож энэ нээлттэй байдлаа улам цаашд одоо өргөдөхөж байгаа. Энэ бол одоо бүс ба замыг улам цаашд хөгжүүлэхэд маш чухал өрөг гүйцэтгэж байгаа юм аа. Ингээд үүнээс гадна энэ өндөр чансаатай гэдэг юм уу, чансаатай хөгжлийн бас нэг чухал агуулга бол одоо иргэдэд хүртээмжтэй ийм хөгжил байгаа. Ингээд иргэдэд хүртээмжтэй энэ хөгжлийн нэг чухал асуудал бол ядуурлаас ангижруулах юм асуудал байгаа. Олон улсын хамтын ажиллагаагаар дамжуулж ядуу бүс нутгийн иргэдийг ядуурлаас ангижруулах юм асуудал байгаа. Энэ талаар одоо Хятад улс бол гадаадын улсуудтай маш сайхан хамтын ажиллагаа өрнүүлж өөрийнхөө ядуурлаас ангижруулсан туршлагыг хуваалцаж ингэж одоо маш сайхан үр дүнтэй ажиллаж байгаа. Жишээлбэл Хятад улс одоо энэ Камбож, Лаос зэрэг орнуудад одоо хөдөө орон нутагт төсөл хэрэгжүүлэх, тэгэл аж үйлдвэр байгуулах, тэр нутгийн ард иргэдийг одоо дамжаа сургалтанд хамруулах, за тэгээд мэрэгжлийн ур чадвар олгох, мэдлэг боловсролын дээшлүүлэх гэх мэтийн олон цогц арга хэмжээ авч эдгээр улсуудын одоо ядуу хүн амыг ядуурлаас ангижруулж байгаа юм сайхан жишээнүүд одоо бэлхэн байгаа юм аа. Үүнээс гадна энэ чансаатай хөгжлийг одоо бас юугаар одоо жишээлж юугаар одоо илэрхийлэх вэ гэвэл чансаатай хөгжил бол эко хөгжил байх ёстой гэж одоо үздэг. Ногоон хөгжил. За ингээд ногоон хөгжлийн талаар бол Хятад улсын бүс ба зам дагуух улс орны засгийн газартай маш амжилттай хамтын ажиллагаа өрнүүлж бодиттой үр дүнд одоо хүрснийг одоо дурдах ёстой. Жишээлбэл Хятад улсын Пакистангийн, Лаосгийн, Аргентингийн, Хорватгийн эдгээр улс орнуудтай усан цахилгаан станц, салхины хүчээр цахилгаан гаргах, тэгвэл нарны энергиэр одоо цахилгаан гаргах зэрэг нөхөн сэргийгдэх эрчим хүчийг хөгжүүлэх талаар маш олон төслүүдийг амжилттай хэрэгжүүлж, эдгээр орнуудын одоо бохирдлоггүй ногоон хөгжилд одоо маш үнэтэй хөв нэмрэн оруулсан байгаа юм аа. Ингээд энэ бол чансаатай хөгжлийн нэг чухал агуулга. Үүнээс гадна нэг чухал агуулга нь бол энэ технологид түшгэлсэн энэ инновацтай хөгжлийн ийм асуудал байгаа. Энэ технологийн дэвшлийг харилцан одоо бие биендээ ашиглуулж, хуваалцсан эдэлж, үүгээр дамжуулж одоо бүс ба зам дагуух хамтын ажиллагааг нэг өндөр стандартаар, нэг өндөр түвшиндээ хүргэх юм асуудал байгаа. Энэ талаар одоо Хятадын авсан жишээ маш олон байгаа боловч одоо тодорхой нэг жишээг дурдж хэлэхэд бол Хятад улс бийдүү хиймэл дагуулын навигацийн системийг амжилттай ашиглаж энэ Африкийн улс орнуудын энэ ухаалаг хөдөө аж ахуй, ухаалаг уул уурхай ингээд ухаалаг одоо энэ бүтээн байгуулалтын эдгээр талаар бол одоо маш чухал одоо энэ акцийг одоо үзүүлсэн байгаа юм аа. Ингээд одоогийн байдлаар Хятад улс болоод бүс ба зам дагуух улс орнуудын
энэ бараа худалдааны хэмжээ нийт 10 их 80 Америк долларт хүрч энэ хамтын ажиллагаа маань одоо маш их үр дүнд хүрч энэ бодиттой ахилтан та бүхэнд одоо мэдрэгдэх байхаа